Hi guys, тэгээд өнөөдөр тэгэхээр би Minecraft-ын бичлэг хийх болно. Тэгээ би Minecraft-ын дээр одоо юм хийсэн байгаа. Одоо харцгаая. За би энд одоо энэ эрдмийн байшин, манай эрэгтэй хүүгийн байшин энэ хоёр давхраа хийж байна. Тэгээ би энд байшинг хийгээд өгсөн. Тэгээд энд нэг тоглоомтой болсон. Тэгээд энийг устгах. Тэгээд энэ тоглоомон дээр энэ юмаа аваад энийг аваад тэгээд энэ улаан зураас давж болохгүй. Тэгээд энэ рүү онох юм бол ингээд заа сууна. Харин онохгүй байх юм бол ингээд үхэхгүй. Ийм тоглоом. Тэгээд дээд талд нь юм байгаа. Би энийг YouTube-аас харж хийсэн байгаа. Тэгээд би өөрийнхөө байшингаа тогтжуулсан байгаа. Энэ тамхагтай болоод ийм лазертай болсон байгаа. Энэ бас дахиад шинээр юм хийсэн байгаа. Тэгээ дараа нь дотор нь ийм юм байдаг. Дотор нь ийм гэрэлтэй. Тэгээ дараа нь би аавынхаа байшин хийсэн. Өөрийнхөө байшин хийж дуусчаад. Манай аавын байшин ийм аймар том. Ийм гэрэлтэй. Тэгээд доор нь ийм юмтай. Тэгээ миний доторх нь ингээд одоо тогложуулж байгаа. Тэгээд хоёр хаалгатай болсон байгаа. Тэгээд энд юмнууд хувцснууд хийсэн. Тэгээд энэ дээр нь ийм юмтай. Бүгдийг хүчтэй болгосон. Тэгээд дараа нь энд номоороо ингээд хүчтэй болгодог. Энд тэгээ багшны хэрэгсэл энд ингээд дахиад хүчтэй болгосон. Энд дахиад юм адилхан. Тэгээд энд нэг зурагттай. Зурагт. Энд буйтан. Энд буйтан. Тэгэл хоёр давхар нь хэвээрээ энд нэг шат тавьсан. Гээд энд ингээд очдог. Гээд тэгээд энд ингээд луугалсан гээд ийм сэлэм хийсэн байгаа. Тэгээд энэ шилтэй болгосон байгаа. Энэ юмаа гүйцээсэн. Тэгээд дараа нь энэ эмэгтэй хүүгийн байшин энэ. Тэгээд энэ гахаанууд тэжээж байгаа. Тэгээд хаалга нь ийм, тэгээд ийм ортой энэ бол хивс. Онгойж болдоггүй хивс. Тэгээд энэ дээр нэг дээртэй. Тэгээд дараа нь ингээд ийшээгээ зам тавьж байгаад ингээд хийсэн. Тэгээд дараа нь голд нь ийм юм хийсэн. Ингээд хүмүүс хүслээ шивнээд ингээд энд зоо саядаг та. Жишээ нь энэ эмералд их нэг ширхэг зоосоор хаяа нэг хоёр ширхэг зоосоор хаялаа. Тэгсэн чинь ийшээ ингээд ороод энэ түр зуур энэ нууц авдар руу ингээд орчиж байгаа байхгүй юу? Ийшээ шидсэн бүхэн орно гээд. Ийшээ шидсэн бүхэн ордог. Тэгээ энэ дээр энэ гэрэлтэй. Тэгээд Ингээ гудамжны энд гэрэл хийсэн. Орой болохоор өөрөө автоматар асдаг. Энэ бол өдөржингөө асдаг. Тэгээд энэ нэг танк манай эрэгтэй дүү хийсэн. Би энэ аргийг зааж өгөөд манай эрэгтэй дүү хийсэн. Одоо чи энийг ингээд асаахаар ингээд гадаар бууддаг. Тэгээд дотор нь галтай. Тэгээд энэ галнууд нь явсаар л хийх юм байлээ. Энэ галнууд нь өөрөө арилждаг байлээ. Тэгээд ийм манай эрэгтэй дүүгийн байшин бол гурван хаалгатай. Тэгээд ийм хар өнгийн юмтай. Тэгээд энд гэрэлтэй. Энд манай би энэ байшинг нээж өгөөд манай эрэгтэй дүү тохижуулсан. Оо, унтчихлаа. Энд ингээд юмтай. Цэвэр балангатай. Тэгээд энд хааны сандал дээрээс манай дүү. Тэгээд энэ зурагт ла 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 ча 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 ча. Ой зоо тэ. Энд ингээд манай эрэгтэй дүү өөрөө ингэж шат тавиад ингээд гүйцэж байгаа. Манай дүү миний утсаар тоглолт. Тэгээ хоёр давхар тэгээ би энд осоор хийсэн байгаа. Та нарт үзүүлэх юм байна. Тэгээд энд лазераа ингээд ийм солонгон өнгөтэй болгосон байгаа. Тэгээд ийм алаг. Ингээд явсаар гээд ингээд та нар аргийг мэдэх үү? Арга нь бол энэ өнгө өнгийн шил тавиад л болчтой. Хар даа. Тэгэхээр лазераа унтрааж байгаа. Тэгээ солонгон шил аваад тэгээд тавиад үрч тавиад тэгчтэй. Тэгээд л асаагаал юм болчтой. YouTube-ээс сурсан тий. Тэгээд энэ нэг гол хийх санаатай байгаа. Гол. Тэгээ би тэсрэг бөмбөгөөр дэлбэлсэн. Энэ одоо явсаар л энэ хар даа. Гол хийгээд тэгээд амар гоё амралтын газар зохицуулах гэж байгаа. Тэгээд дараа нийшээ явж байгаа гоё зохицуулна. Зам болгоно юу хийсэн. Энэ бол ийм зам, энэ бол ийм зам, энэ бол ийм зам гээд гурван төрлийн замаар хийсэн байгаа. Тэгээд лайк, subscribe дараарай. Тэгээд өнөөдрийн бичлэгийг хүргээд дуусгая. За, баяртай..